хэрэглээний үнийн өсөлтийн төвшинг 2023 оны төсөв хүрээний мэдээлэлээр 8% гэж орж ирж байлтай. Одоо бол 13, 14% бараг инфляц байгаа шүү дээ. Тэгэхээр 8% дээр барих чадах уу? Ялангуяа би боловсруулалтын сайдаас асуух гэсэн юм аа, сая иргэдтэйгээ ингээд уулзалтууд тэгээд явж хат гурлийн үнийн 30% өсөлт айл өрхүүдийн орлого дэндүү том дарамт болж байна. Одоо жишээлбэл гэр хорооллын айл өрхөө за энэ манай энэ Чингэлтэй дүүргийн 1-2 дугаар хороод гэл ингээл хараад өцгөх 8 нэрийн барааны дэлгүүрт хамгийн их борлогддог зүйл нь гурилан бүтээгдэхүүн байсан. Одоо иргэд маань гурилан бүтээгдэхүүнээ авч чадахгүй төрж байна. Бараг зарим айл өрхөө талхыг таллаж авах гэж байна. Яагаад тэгэхээр гурилан үнийн энэ их өсөлт маш огцом одоо цочроо өгч байна гэж байгаа. Тэгэхээр бид нар одоо цаашдаа яах вэ? Ингээд гурилаа өсгөөд авах уу? Уг нь бол бид нар татас маягаар газрын тос нефт бүтээгдэхүүн дээр гурилан бүтээгдэхүүн дээр гад будаа гэдэг энэ гурил удааны үн өсөөд мэдээж энэ чинь хамгийн өргөн хэрэглээний бараа болохоор хүмүүсийн амьдрал шууд нөлөөлж байгаа. Тэгвэл энэ гурил удааны үн сүүлийн 4-5 жил бол өсөөгүй ийм тогтвортой байсан бас гол одоо хүнс бол гурил юм аа. Түүнээс гадна үн одоо гинт 30% өслөө гэж байна. Энийг үн тогтворжуулах хөтөлбөр гэж өөрөө чинь хэлснээр хууль хавар баталсаа. Тэгвэл энэ бол нэр нь бол одоо буруу хууль болсон юм аа гэдгийг бас хэлмээр байна. Яагаад гэвэл үн тогтворжуулах хөтөлбөрөөр бол зөвхөн 10% инфляцийн өсөлтийг л хязгаарлаж чадна. Аа гэтэл гурил будаанд орох зардал чинь өөрөө 50-60% болчиход байна. Би зөвхөн гадар тайлгийн гол бүтээгдэхүүн улаан буудаа гэхэд түнш энэ жил нодингийнхоос 40% өслөө, ургамал хамгаалын бодис 80% өслөө, бордоо 100% өсчихөд байна. Тэгэхээр үнийг үнд засгийн гадраас шууд оролцоод үн тогтворжуулъя гэвэл энэ 50% өсөлтийг зардлын өсөлтийг эсвэл засгийн гадраас төсөвтөөр тавьж олгоно. Ингэжээж үнийг тогтворжуулахаас биш, ингээгүй 10% өсөлтийн зардлын одоо өсөлтийг одоо тогтворжуулчихад энийг бүх одоо үнийг тогтвортой байлгаад өсөхгүй гэж хэл болохгүй маа. Тэгэхээр бол ер нь тэгэ зах зээлийн жамаараа үлдсэн хэсэг нь явхаас өрөхгүй болж байгаа юм. Хэрвээ хэд хатуу үн бариад усаас дэмжлэг үзүүлэхгүйгээр хэд хатуу үн барил угаас энэ салбар чинь өөрөө тэгэд богино хугацаанд дампуурна шүү дээ гэж хэлэх байд.